байцга нь уу? Энж байна. За, өнөөдөр уншиж байгаа шүлэл бол 2 дугаар Тимотийн 3:16-га. Зарим хүн энэ шүлэгийг маш сайн мэддэг бөгөөд маш сайн хэрэгэлдэг. А гэхдээ зарим нь бас хэрэгтэй айцаар удирдуулж хийдэм болов уу гэж би боддог. Тэгээд энэ талаараа би подкаст хийж бодсон юм аа. Судар бүр бурхны амьсгалтнаар байгаа бөгөөд заахад, зэмлэхэд, залруулахад, зөвхт байдал дотор чиглүүлэхэд тустай гэж. Тэр энэ ишлэг ярьж байгаа л надад бахан заагаал амар хатуу үгээр зэмлэжсэн үгний би мэднэ. Тэгтээ энэ ишлэгийн дараачийн ишлэгийг уншааг ус болсон. Яа тэгвэл 17 дугаар ишлэл нь энэ нь бурхны хүн альва сайн үлд бүрэн бэлтгэгдсэн байхын тулд юм. Тэр тухайн хүний бэлтгэх гэж энийг заа залруулж байгаа болохоор доош нь хийж чихэж одоо хин нэг шүүх гэж энэ бүхний хийгээгүй. Тэр энийг хараар хийхгүй болвол маш эвгүй байдалд ордог. Зарим одоо намлагч ч юм уу сүмийн пасторуд бас яг одоо тухайн нэг хүнд хэлэх гэжсэн үгээ ч юм уу уурандаа ч юм уу бүр ингээд библийн үгээр бүхэл бүтэн чуулганаа зодож ингээд зааж байгааг би харсан. Дотор нь сууж явахдаа яс ингээд хавталцал яанаал гэж бодож ирсэн. Тэгээд зарим нь надад хэлэх гэж байгаа юм бүр бүхэлтэн заагаал бүр амар хэцүү байдалд хүмүүсийг оруулж ирсэн тухайг хүртэл би мэднэ. Тэгэхээр энд үнэхээр судар бүр бурхны амьсгалнаар байгаа. Бурхны амьсгал гэдэг бол ариун сүнстэй хамт хэрэглэгддэг зүйл. Тэгээд бурхныг амьсгалахад Иесусыг амьсгалаар ариун сүнс шамнарт нь орсон байдаг байна. Тэгэхээр үнэхээр бичрүүр биднийг заахад, биднийг сурахад тустай байгаа. Тэгээ заримдаа үнэхээр бас би эзнес зэмлэлийг авч яддаг. Юу болохгүй юм бол яаж юм бэ? Тэгэхээр залруулах авч яддаг, бас залруулахад. Тэгэхээр яад бол бурхан биднийг сайн байгаасаа сайжруулахыг гэсэндэ залруулах гэж оролдог. Гэтэ бурхан дандаа хараар хилдэг. Миний охин тэгээрэ, миний охин босороо, миний хүү босороо. Яад бол биднийг босгон байгуулахыг бурхан хүсэж байгаа учраас. Жишээлбэл би хэд хэдэн хүмүүсийг иш үзүүлсэн байхыг би сонсч байсан. Сонин иш үзүүл хийгээд хийж дуусангуйтаа хэрв одоо бурхан таныг одоо ийшээ яв гэж хэлчихэнгэ гэжлээд хэрв та хийхгүй байх юм бол өвдөн, үхэн, хизүүдэн та бол одоо юу гэдгийг одоохон хийхгүй бол тэгэн шүү ч гэдэг юм уу амар айлгасан тохиолдлуудыг би мэднэ. Ихэнхдээ бурхны үг тэгж айлгаж байдгүй босгон байгуулж урамшуул тайтруулдаг. Тэгээ тухайн хүн бүр ингээд юрөөгддөг байгаа. Тэгээ бурхны нэгүслийг сайн ойлгохгүйгээсээ болоод ингээд хүнийг айцар удирдуулах гэж удирдах гэж хийдэг ба. Бурхан эзэж бид нэг айцар удирддаг. Айцар удирддаг гэсэн бол биднэрт айцын сүнсийг өгсөн гэж бурхан хэлээгүй. Эзнээс эмээхүү бол айцаас шал өөр зүйл. Эзнээс үнэхээр эзэн үнэхээр сүрдмээр эмээлттэй зохистой учраас бид нар эмээдэг байгаа. Тэгээ эзнээд эмээхүүдээ бид нар үнэхээр үгийн суралцаж ингээд баярлаж талархаж бурханаас холдчихъя гэж байддаг. Үнэхээр бурхны хайр нь үнэхээр гайхамшигтай. Миний алдаа хийх толон бурхан улам илүү хайрлаж миний өхө тэгж болохгүй шүү. Би чамд хайртай. Эзээ чамайг орхихгүй гэж сануулждаг ба. Тэгээ зүвт байдал дотор чиглүүлэх тустай гэж. Тэрнээс биш бидний ингээд уурсанд зэмлээд залруулах гэж оролдоод бүр нөгөө төш нь явуулсан хүмүүс байдаг л та. Тэр бид нар зэмлэхтэй хараар хийх ёстой. Тэр хүнийг магтаад хажуугаар нэг нэгээр нь ч хэлээд яг яаж хэлвэл тухайн хүн ойлгох вэ? Ялангуяа олонний өмнө биш ганцаарчлан байх та ч юм уу хэлвэл ер нь зүгээр. Тэгэхээр та хүмүүсийг менторлдог болвол та хүмүүсийг маатгүй удирддаг, томболдог, заадаг болвол энэ ишлэгийг уншиж мэдхээ залруулахаас өмнө 17 дугаар ишлэгийг санаарай. Яг бол тэдгээр хүмүүс нь бухны хүн альва сайн хүмүүст бүрэн бэлтгэгдсэн байхын тулд та үнийг хийж байгаа. Тэр тухайн хүнийг тэр доош нь хийж краш буюу дарж дарамтлах гэж хийгээгүй бэртээх гэж өвтөх гэж шарын босгон байгуулж нөгөө хүн бүр бухны хүн болж альва сайн үл бэлэн байхын тулд хэлж байгаа гэдгийг мартаж болохгүй. Тэр иш үзүүлж байгаа хүмүүс ч гэсэн хэрв таныг дарамтлаж байгаа зовоож байгаа байх юм бол биш үүдэг. Чөлөө намайг нэг хүн бүр таны галчин буурна яан яанчл баргал хөөе зогсороо зогсороо болоороо гэж би шууд хэлсэн. Та бардам байна. Та яг Изабелийн сүнс чамд байгаа маяга уу? Ямар сүнстэй болоо чи ингэж байгаа энэ төр гэд. Өөр ингэж амар муухайгаар ярьж байгаа тэр хүмүүсийг би харсан. Тэр нь юуроос хайр байхгүй юу? Эзний сүнсээр биш ярьж байгааг би мэдэрсэн. Яг тэр үед би шууд зогсоод гуйчлаараа та намайг амьдлаар хараахгүй шүү гэд. Та ч гэсэн бас хүн хэрв хараад чих юм бол боль гэж хэлээрэ. Тэр залруулах
гэдэг зүйл маш зөв ирдэг байгаа. Та хүүхдэд залруулах гэж оролддог бол ингээд миний хөө ингэж чигсэн байна. Ингээд буруу хийж байна. Эний чи ингээд хийчихвэл илүү сайжирдэн шүү дээ. Миний хөө даалгавраа буруу хийсэн байна. За 10-аас чи 5 алдсан юм чи миний хөө 5-ын зөв хийсэн байна. Сайн байна. Гэтэ дараачи удаа хоёлоо 2-ын илүү их сайн хий. За ингээд дахиж алдахгүй байж гэдэг юм. Тэгэл би үржүүлэхийн хурдан дээр 5-ын үрдэнд хийхэд бол маш одоо 2 3 баг 10-аад удаа хийсэн ба. Нилээм болжож урмын үгэрдтгэхэд миний хөө маш хурдан сурсан. Харин загнахын бол баг урлаад алга болчихор байсан. Ялангуяа жоох хөөхт. Аа түүнтэй адилхан хьюстийн би дотор ч гэсэн сүнсний хувьд өсөлтөнд баг хүмүүс байна, их хүмүүс байна, янз янз хүмүүс байна. Тэгэхэр тухайн хүнийхээ өсөлтөнд тохируулж бас харьцаараа гэж хэлмээр байна. Тэгэхэр үнэхээр эзний судар бүр буюу эзний бичвэр бүхний амьсгалаар буюу ариун сүнстэй хамт бүхний хайрын дотор зааж залруулж бас зэмлэж байгаараа тэгэхэд хамгийн гол бидний зөвхт байдлыг хилүүлэхэд бол бүхэн хийгддэг тийг бүү мартаараа. Тэгэд энэ үгээр бити биенийгээ бас зодороо библи үгээр биенийгээ зодчих жоо хосуудыг хүртэл би мэднэ. Яагдвал би заримдаа хаяа гэр бүлийн каунслан боё зөвлөх үйлчилгээ үзүүлдэг. Би яг биеийн чиглэлээр яг мэрсэн юм бол биш. Гэтэ яалтчгүй заримдаа хийж таардаг. Тэгэд бүхэл бүтэн хоёр хүн миний урд цочоод хоёулаа библи үгээр биеинтэйгээ хэрэлдээд байсан. Тэгээ би бурхан минь библийн үг биеинтэй хэрэлдэхэд зориулагцаагүй шүү. Та хоёр болооч гэдэг би бүр тэгэхэд би үнэхээр уурлаад тэгээд бүр тэсгэе байгаад босоод явжсэн. Тэгээд залбирсан баа. Тэгээд залбираад буцаад бүлээд тэгээд нэг жоохон амьслаа очиод ороод ирсэн ч гэхдээ уучлаараа гэсэн сууж исэн. Ашгүй биенээсээ уучлалт гуйсан. Тэгэхэр тэр үед би бүр зогсоогоо залбирч исэн баа. Тэгэхэр бид үнэхээр бухны үгийг хараар биш байгаа юм болвол үнэхээр хингэрэг зам болч хүрнэ. Би үнийг ингээд сэлгэмдэж байгаа юм шиг сэлгэмдэж бас болохгүй библийн үгээр. Тэгээд үнэхээр мицаслын хутаг агадгүй үнэхээр зүгээр нэг хутгаар хутгалж болно. Мицаслын хутгаар харин муу юм авч болно. Тэгэхээр хутгийг зөв хэрэглэх явдал хамгийн сайн шүү. Тэгээд эзэн дотор хараар зөвөр хийгэрээ. Тэгээд танд бас мэрэгүү ухаан хэрэгтэй шүү. Хайр маш хэрэгтэй. Тэр хараар дүүрэх болтугай. Тэгээд эзний үг үнэхээр таны дотор амьд байх болтугай. Баярлалаа.